За нислэгийн зөвшөөрөл авъя. Монголын 137 Улаанбаатар самхаг. Улаанбаатар самхаг өглөөний мэнд Монголын 137 Улаанбаатараас нислэгийн зөвшөөрөл авъя. Монголын 137 Улаанбаатараас хөөрөлдөг зурус 29, хөөрөөд лувсан 20 альфа гаралтаар агарын замаа 575 дээр нислэгийн түвшин 11,000 м зөвшөөрнө. Squawk 0444. Хүндэт зорчигчдоо манай агаарын хөлөг хөөрөхөд бэлэн боллоо. Та бүхэн суудлын бүсээ бүссэн эсэхээ дахин ирж чалгана уу? Анхаарал тавьсанд баярлалаа. 47 80 41 106 80 65 солиулал дээр өндрөөс унсан нэрвэгдэгчийн байгаа байрал дээр ирлээ. Цагаагаар хүнд нөхцөлтэй байгаа тул аюулгүй байдлаа сайтар хангана уу? Нийгэл нэг нийгэлийг сонсож байна уу? Иргэдлэг нэрвэгдэгчдийг татан гаргах ажиллагаа хэвэн явагдаж байна. Нэрвэгдэгч бүхэгд орсон. Аврагч цуусан ажиллагаа амжилттай. Байгалийн байралтаа бацъя. 101 102 сонс, чиглэл 220, хурд 1200 км/цаг, өндөр 100000 м, аваад элтэг. 101 102 ойлгосон. Эрэлхэг нисгчдийн яруу алдар эх орны хөндлөн хөлснөөс цацарна. Эргэх дэлхийн өнцөг бүрт түгэж эрхэн түүхийн хуудсыг илээжээ. Бахархалт 100 жилийн ой мэндийг үе үеийн нисэх хүчний хамт олонд алуун дотноор дэвшүүлье.